Египет рүү визгүй гээд оруулахгүй. Цагийн дараа, цаг гарангийн дараа. Одоо цагаарлаж болно. 9 20. Одоо хоёулаа юм хоолоо идэж шүү дээ. Давсаа хоолоо. Тэгшээ оруулахгүй шүү дээ. За, юм хоолоо идчихээ, тэгэл за тэгшээгаа орой. Хоёул ингэж суудал 32 ED яг хоёул ингэж ирсэнтэй адилхан юм байна да. ED чинь нөгөө цонхон тал биш, яг цонхны голын адил. Гэхдээ урд байгаа цонхон тал өгөөгүй юм бай. Чи яагаад цонхон тал гэж хэлээгүй юм бай. Хэлж байгаа, за цонхон дагалж бас нэг гоё ч бас биш дээ гэж бодсон юм аа. Би түрүү жилийн 12 сард Бангкокт ирсэн байхгүй, яг энэ онгоцны буудал дээр. Тэгээд анх удаа буугаад бас буцахдаа надад аймар л том онгоцны буудал 4 5 давхар нэлээд аймар том харагдаад ирсэн. Тэгээд сая ирээд харсан чинь Хятадын airport-тай адилхан л юм байна. Нөө Хятадын нөгөө юу лээ? Дашин шинэ онгоцны буудал тэрнтэй адилхан хийсэн юм байна. Гэхдээ арай том, хүн ихтэй, хүн хөл хөдөлгөөн ихтэй. За, бид тэр хоол идэж энэ нөгөө 7-Eleven-ийн үүднээс авсан. Гадаа хүмүүс хоол задж байгаа юм. Энэ камер доошлохгүй. Энэ миний авсан бол жоохон spicy, өндөгтэй. Доги өндөг будаа. Доги нөгөө глютен зуршилтай болохоор тэгээ будаа. Тэр чинь бид нар эхлээд Sharjah гэдэг хот руу нисэж байгаа. Boarding completed. Энэ болохоор Арабын хот. Тэгээд ерөнхийдөө болвол нэг тийм жижигхэн хот юм л. Гэхдээ Ladies and gentlemen, may I have your attention, please? Mr. Dimitri. 7 цагийн нислэгээр та. Хамаг бих шүд хэцүү бол. Аа, нэг өдрийн нислэг болохоор юу ч хийж чадахгүй, унтаж чадахгүй. Тэгээд жоохон хэцүү. Тэр цагийн зөрүүгээ гаргах шиг бол. Тэр өглөө 11-ээс ниссэн. Одоо Одоо энэ 3 болж байгаа. Хуучин цагаар 6. А, юу, хуучин цагаар 6 байхгүй. Тийм. Одоо Тэгээ одоо 3:30. Тэгээ нэг юм. Тийм. Нөл цөллөн дунд л буух шиг боллоо. Тэгээ дахиад солигдоно. Одоо дахиад солино. Дахиад нэг 2 цагийн зөрүү орно. Тэгээ ер нь бол оройд очих. Тэр өглөө гараад ер нь бол оройд Кайрод очиж байгаа болохоор ер нь бол цагийн зөрүү харагдаж байгаа. Энэ гэхдээ юм хогийн airline юм аа. Бид хоёрт бүр ус балга ус ч өгсөнгөө. Ийм airline. Энэ айл хаана? А, энэ airline. Аа, Нисэхгүй хийдэг болж. Гэхдээ яг Ямар гээл юм. Би нэг өмнө нэг нисчихсэн, тэгээ бас тэгэхэд бас юуж өгөө. Гэхдээ тэр ойрхон нислэг байсан л та. Кайрогоос Стамбул. Бас ч үгүй, юу ч үгүй. Тэгээ нэг яаж ч нэг 7-Eleven-ээс хоёр чихэр авчихсан. Тэр нь тэгээд аминд орлоо. Тийм. 6 цаг юу ч идэхгүй явж байгаа. А, Арабын нэгдсэн Эмират улс дээр буусан. Одоо 4 цагийн дараа Кайро руу нисэн. Тэгээд Доги харин lounge авсан юмсан. Харин чинь lounge-ыг оноогоор авсан юм уу? Нэг нь үнэгүй, тэгээ нөгөөх нь мөнгөөр. Нөгөөх нь хэд вэ? А, тийм. Нэг нь үнэгүй, нөгөөх нь мөнгөөр төлж авсан гэнэ. Тэгээд угийн lounge-д угийн арай удаан хүлээх бол ер нь lounge хараа сууж зүгээр юм. Бид хоёрын цаг угаасаа 8-аас нисэх учраас. Тий. Дарш нухсанд хүмүүс мах шат таш. Бид хоёр яг өлсөндөө бүр арай л их хоол авчлаа. Гэхдээ эдний угийн 3 цаг энэ ч баримж. Тэгээ угийн хоолнуудыг мэдэхгүй болохоор тэгээд юусан бага багаар, тэгээд бүфе хоол байсан болохоор бага багаар авсан. Тэгээд ногоо тэгээд хоол нь. Тэгээ хоол нь яг ямар амтыг нь ёстой сайн мэдэхгүй. Харин нэг зүгээр энэ нухалсан төмсийг амсаад үз дээ. Ямар амттай юм? Гоё. Окей. За, Төвшөө энд маш hard working edit хийж байна. Бид хоёр одоо энд орж ирээд 3 цаг болцсон. Тэгээд хүүхэн хэсгээ гарч гин. Би singing for notes жэн. За, бид хоёр онгоцондоо Кайро орох онгоцондоо суусан байна. Тэгээд саяныхаа газраа баахан хоол идээд угаасаа хоолгүй юм чинь гэж бодоод баахан хоол идэж байгаа гарч ирсэн чинь. Хоол өгч гин. Одоо барахгүй бах та те. Beef stew. Beef stew. Египт. Египт гэж дуусдаг юм тийм. Египт чинь шал сонь сон. Тий, Монголоор. Египт Египт дээр ирсэн. Египтийн онгоцны буудал дээр ирсэн. Одоо такси авч байна. Такси нь 25 доллар. Дээн очир ирэхтэй. Тэгээд одоо цаг 11 болж байна. Бараг Европын цаг ойролцоо. Виса авах гэж нэлээн л юм болд юм. Үгүй нэлээн очертой л юм. Хүний 25 доллар. Висагаа авах чинь. Висагаа яриа харуул та. Нэг нь 25 доллар. Тэгээ хоёр виса. Ийм очерт. Яг Монгол шиг сайхан оочирлож байгаа л оочир дайраад л тэгэл виса авчих. Заавал бэлэн мөнгөөр картаар уншуул. Би өмнө их догон картаар уншуулсан. Энэ одоо орой ирсэн болохоор гэж юм уу? Бэлэн мөнгөөр л гэдэг. За ингээд Египтэд 3 дахь удаагаа ирж байна. Бараг л Египт хүн болчихсон аах. Нэг л бүх л юм дотно байна гэдэг. Тэгээд сая Vodafone-аас SIM авчлаа. Ер нь SIM авахар бол Vodafone зүгээр юм шиг санагдсан. Өнгөрсөн удаа ирэхдээ Vodafone аваад яван явтлаа миний дата ямар ч тасалдалгүй байж байгаад тэгээ яг гоё дуусаа явсан. Тэгээ өөр газрууд бас байд юм лээ. Тэд нар нь жоохон дундаас нь дата энэ тэр нь болоог байхдаа дуусч муусаад байсан. Тэгээ одоо ингээд ачаагаа ингээд тавьсан. Тэгээд Төвшөөд энд мөнгө солиулж байгаа. Тэгэл тэгээ байж байгаа одоо Uber дуудаал явна даа. Тэгээ одоо энэ ингээд хүмүүс унаа авах унаа авах уу гэл байж байна. Тэгээ унааг нь авчих юм бол аймар олон доллар нэхнэ. Би ерөөсөө энэ Египт хүмүүст ерөөсөө итгэхээ больчихсон, аймар муухай. Яа. Hi, morning. Өчигдөр шөнө бид хоёр шөнийн эндхийн цагаар шөнийн 2-ыг ярьсан. Одоо 8 цаг болж байна. Монголд тэгэхээр нэг өдрийн 2 цаг болж байгаа гэсэн үг. Тэгээ би өглөө 8 гээд сэрэмжчихлээ. Тэгээд яг цагийн зэрэг орж ийн үү орохгүй нь бүү мэд чи өглөө босоод ирлээ. Өглөө болохоор хүн багатай, машин хөдөлгөөн ч гэсэн багатай. Тэгээд ойр орчныг харуулвал бид тэр уг нь төвдөө ер нь бол байрлаж байгаа. Нэлээд том угийн дажгүй нэг хартай л байдیں۔ Тэр тэгээд төвдөө байрлаж байгаа гэхэд нэг төв нэг иймэрхүү. Доги дүүтэж Доги мэдэхгүй унтчихл байна. Тэгээд доги нойрны зөрүүтэй нүү нойрны зөрүүг байна уу? Юутай ч кофе авчиад идэх юм уу? Би бол буцаад унтъя гэсэн унтаж чадахааргүй л зам нь бүр хов болсон юм шиг. Өглөөний 8 цаг гэж байхад. Өглөөний 8 цаг гэж байхад зам нь хов болсон. Аас юу сая нөгөө Бали, Таиланд хоёрд нөгөө зүүн гарын дүрэм билүү. Зам нь эсэргээрээ байдаг гэсэн. Одоо ч яг энгийн болоод явчихлаа. Ямар ч үнийн шашиг байхгүй. Тэгээ гарууд хүссэн үнээ хэлж болно. Тэгээ тэр дунд тэгэл өөрөө бас ахвалж та зарим үнэ мүний гүүштэй мөгүүштэй ч юм уу. Жоон тэгж мэгж үнийг болгох боломжтой. Хүн өмчсөн юм шүү дээ. Гэнэт харсан чинь аймар том моделтэй. Юу нуруу аймар өвдөж байна. Нөгөө хоёр ямар ч дасгал хөдөлгөөн байхгүй тэгээд шууд гэнэт ер нь цүнхээ үүрээд удаан хугацаагаар явчихангуут нуруу аймар хатуу өвдөд чааш нөө булчин чангараад тийм болчиход байна. Энэ бид хоёрын байрлаж байгаа хостел. Бас дажгүй хаалга маалга. Тэгээ нөө юугаар мэдгч юм шин. Маш. Зүгээр хайртай л доо ирсэн. Тэгээд бүр ядраад нөгөө нэг бичлэг хийх бүр ямар ч бүр тэмхэл авахгүй шууд унтаад өгсөн. Өсөөд байна. Хайртай. Харин тааш таах. Нэг иймэрхүү. Тэгээд нүрээ тэс угаагаад харин гоё кебаб авч өгөөч. Өөрөө. Тэ. Тар чи мэдчих. Сайн уу? Кайро! Chaos! Юунд өлсөөд аймар өлсөж. Өглөө би 7-гаа босцоо. Одоо 12 болчихсон. Юм идэг яг нэг юм ходоод хоол юм. Тэгээ хэрвээ Египтэд ирж байгаа бол бэлэн мөнгө ер нь доллар авчраад солиод доллар авчирсан нь хамгийн дээр ATM аймар оочирлоно өөртөөс аймар ATM-д аймар оочирлоно. Тэгээ ATM-ээс заримдаа мөнгө гараад заримдаа гарахгүй. Багтай байна. Тэгээд сайхан бүрхэг тавшаа шороотой сайхан байж байна да. Бензин колонк нь. За нэг хоёр Ази явж байгаа одоо хүмүүс аймар харнаа. Ойлог нь хоёр Ази маз гэж бодохгүй шүү дээ. Нөгөө хоёр хятад л гэж бодсон шүү дээ. Тэр байсан хостел дээр нэлээ хятадууд байсан. Өглөө ясч баахан. Угаасаа ингээд шүү дээ. Солонгосчуудын влогийг үзэж байгаа юм бол шүү дээ. Ингээд Египтэд ирээд тэгээд ингээд үйлчилгээ мүлчилгээ юм авч байгаад Chinese биш ингээд Korean гэх юм бол аа чи Korean юм уу гэх бүр ингээд бүр nice хандж байгаа байхгүй юу? А Египтэд үү? Тийм. Египтэд үү? Яагаад? I love Korean гэх. Төвөөр нь өстой хүн багатай байна. Одоо өдрийн 12 1 болж байхад. Аймар халуун байна. Гэхдээ аймар тийм хуурай халуун болохоор аймар халуун санагдаж байна. Догийн ээжтэй уцаар юм чи. Төв баахан ном ном зараад. А энэ ч нээрээ нэг сонирхолтой юм нөө юу байгаа шүү дээ. Нөгөө бид нар нөгөө түрүү өмнөх удаа ирэхэд пирамид орсон чинь нөгөө баахан юм жоохон хүүхдүүд юм уу хижабтай охидууд аймар юм Ази охидууд дээр очиж зураг авахулах юм лээ энэ Ази хүмүүс дээр. Тэгээд аймар юм харж мардаг нүдэрээ бүр ингээд өөрсдийн чинь том нүдтэй шүү дээ. I'm gonna choose. За. Аймар том нүдтэй болохоор аймар муухай том хард юм л. Манго juice. Эсвэл заваан л да, заваан заваан. Эндхийн машинууд аймар хуучны үеийн машинууд. Тэгээ дээрэс нь нэг сонирхолтой юм нь нөгөө Египт дугаараар ингээд мэд машин такси захиалангуут яг ямар дугаартай машин ирэхийг бас мэдэхгүй. Нэг юм Тэгээ сурсан шүү дээ. Google-ээс хайж байгаа байдал авдаг. Бүсгнүүдийн за энэ багцаа ийм Энэ ингээд дөрвийн тоо заяа. дөрвийн тоо. Дөрвийн тоо, есийн тоо, 0-ын 5-ын тоо. Ингээд 495. 495 гэж. Тэр энэ бол OBA ч юм уу OBU мүү гэсэн. Тэгээ ийм хуучны ийм машин гэхдээ тэгсэн нөө Монголд байдаг нөө айл 2010 мар онд байдаг гэсэн нөгөө юу лээ Пажеро биш ээ, Пажеро биш. Нөө ямар машин гэдэг билээ? Бенз биш ээ, Бенз биш. Мерседес. Соната. Соната биш. Нэг ийм жижиг юм энэ тэр Corolla биш ээ. Ямар машин бэл? Excel, Excel. Тий. Excel гэдэг машин дээр аймар олонтой. Мекер. Энэ юм уу? Египтэд дэлгүүрээс ялангуяа нөгөө гадуур энэ байдаг энгийн дэлгүүрээс уух юм авах юм бол заавал нөгөө усаар зайлах юм уу арчиж байхгүй бол аймар бохир тоос шороо ихтэй муухай бохир тийм заваан байд юм л. Тэгээ угийн ингээд харангуут угийн бүхэлдээ л тоос шороо байшингууд нь ч гэсэн ийм шороо ихтэй болохоор.. Нүүр амд гэсэн сайхан шороо заавал өгнө. Байнгын нарны цэвэрлэхэд оройдоо байнга цэвэрлэж байхгүй бол. Тэгээ гудамжаар явангуут одоо догийг аймар их залуучууд харна. Зүгээр хараал байгаа тийм. Хараал. Энэ ингээ угийн гудамжаар явангуут эмэгтэйчүүд нь бараг л цөөх дандаа эрэгтэйчүүд. Эмэгтэйчүүд бодол гэртээ л байт юм шиг. Эмэгтэйчүүд нь ховор 10 хүний нэг нь эмэгтэй газар явж очих юм. 10 хүний нэг нь ч цаашаа нэг 10 хүний хоёр нь ч. Ингээд бичээд явангуут аймар харна. Тэр нэг кебабны газар орж ирсэн. Гэнтэл гэж юу? Гэнтэл гэж юу вэ? Буурсан шиг самтарсан. Манго. Энэ бол дажгүй юм. Дажгүй. Би гурилтай л та гэхдээ тэгээд бас энэ солонгосчууд ороод ирсэн. Энэ нэг угаасаа өмнө нь ирж идэхэд аймар гоё амттай газар байсан байхгүй юу. Тэгээд Төвшөөг дагуулсан чи хэдүүлснээс амтаа. Тэгээд ирсэн. Би нэг тахианы махтай сэндвич захиалсан. Тэгээд талх нь френч талх гэсэн. Нөгөө ийм ороодгийг авах уу, юуг нь авах уу, ийм талх юу энийг. Гэхдээ бас сайхан гурил байна өө. Тал нь бараг гурил явжлаа. Харин үндсэн дээр ирэхдээ энэ үед тэр үедээ 1.5 доллар байсан. Одоо ч 1.5 доллар. Яг 1.8 арайч 2 өгөхгүй. Арай 2 өгөхгүй. За Кайро trip-ийн маань хоёр дахь өдөр сайн уу муужгай. Муужгай. Мяу. За Cairo day 2 тэгээд бид хоёр өчигдөр орой аймар эрт унтаад өгсөн, бараг 7 8 гээл унтаад өгсөн. Энд чинь нөгөө цагийн зөрүүтэй Монголоос 6 цагийн зөрүүтэй байх аа. 6 л уу? Тий. Тэгээд өглөө эрт босцоогоод Төвшөө бараг 5 гэж боссон гэсэн. Тэгээд цаа чинь юмнуудаа хийж байгаад би араас нь 8 гэж босоод бид хоёр гарч дэлгүүр орч будаа мудаа өндөг тунаа энэ тэр аваад тэгээд жоохон хоолрохоо юм хийж идчихээд тэгээд жоохон юм хийж байгаа одоо гарч ирж гин. Тэгээд бид хоёр ийшээ нэг юм чек хийх гээд явж байна те. Метрогоор яваа те. Тахианы газар юм шүү. Шууд энэ чинээс нь алаад тахиаг нь өгдөг юм бах та бурхан. Тийм биш. Аймар нүрт юм. Хөлж. Энэ сургуулийн автобус юм шүү. Аймар үнэхээр Сая тэр тахианы газар руу ойртсон чи яг бөөлжөж. Чи. Тэр одоо яг ингээд явгаа биш ээ. Машины замаар ингээд яваад байгаа байхгүй юу? Тэгээ явгууныхаа зам руу орох гэхээр аймар муу өмхөн юм аймар заваан. Нүүл шээсэн ч. Шээс пастай яг юм. Тэгээд явгууны зам нь болохоор биш ээ, машины зам нь болохоор ингээд машин барьж байгаа. Би New Cairo явж үзмээр байна. New Cairo нь тийм хотлог байх хаа. Гэхдээ яагаад ийм. За метроны буудал руу орж ирж гин. Бас ийм шалганаар юм оруулт юм шүү. ثمانية. 195 Тэгээ бүр тэр цаад тал хүртэл зам гарах гээд байгаа байхгүй. Тэгээд мэдгүй аймар орох гээд байгаа юм санагдаад байх юм яг үнэндээ. Яа. Одоо гүүд даваал. Хаач. Гайгүй юм шиг юм бөө. Өмнө гэхдээ яг нэг ингэж яваагүй, яг олон улс нэг биш. Би та нарыг аймар тухтай авч явсан шүү дээ. Харин нааш цаашаа Олон үзүүлээгүй. нэг нааш цаашаас нэг яв нэг юмнууд харж ирээгүй болохоор нааш цаашаа гэж нөгөө автобусанд суух гэж нөгөө нааш цаашаа явсан болохоос яг ингээд метронд суугаад замаар нь явах. Тэгээ яаж яах юм нэг юм хуурай халуун болохоор аймар юм юу яаж байна? Стресстэй байгаа мó яг. Тэгээ нөгөө замаар гарсан чинь нөгөө дайрж алчих гээд сигналдаад бүр ингээ хамаг хараалын үгээс юу авч. Би бас зүгээр нөө. Би бүр аймар стресс саний зам мамаар гарч аймар стресс. Ялаа шумуу хог шороо. Тэгэхээр энэ чи энд ингэж явж байгаа юм чи Энэтхэгт бол тэгэхээр яах юм байгаа. Аймар л Энэтхэг чи угаасаа нөгөө дөнгөж аялж эхэлж байгаа хүмүүст зориулсан байгаа шүү дээ. Яг travel expert-үүдэд зориулсан. Энэ одоо энэ гай гэхэд одоо загас өргөч энэ дундаас нь. Аа нү. Загас одоо эндээс баригдал юм л та бас. Бөөн хогтой. Тэр шиг ингэж нэг хоёр Аз яг ийм юмар явж байгаа юм алгүй. Угийн чи хятад солонгосчууд их ирдэг чсэн ингээл хувийн унаа, хувийн машинаар нааш цаашаа эсвэл Uber дуудаад тэр яг нийтийн унаагаар нь яваад бараг хүн бараг явдаггүй замаар нь яваад шиг. Бүхэлдээ ингээд хог тэгээ нийлмөр юм. Тэр одоо юунд эмнэлэгт ирсэн. Кайро юу Энэтхэгийн биш ээ. Египтийн эмнэлэгт сая цаг авчаад би сая нөгөө серфинг хийж байгаад Балид серфинг хийж байгаад эмзэг хэсгээ цохиулсан. Тэгээд жоохон зүгээр биш байгаад байгаа болохоор тэгээд ChatGPT заавал эмчд үзүүлэх гэсэн. Тэгээд энэ юу ч эмнэлэг дээр яваад байсан олон улсын эмнэлэг гэсэн. Тэгээд яг юу цэвэрхэн л юм байна. Эмнэлэг нь бол цэвэрхэн л юм байна. Хоёул хаашаа гараад ирнэ. Дөрөв газар гараад. Тийм. Эмнэлэг нь бол аймар цэвэрхэн. Өртөг нь бол нэг 10-аас 20 доллар болох байсан. Тэгээд 10-аас 30 доллар гэж хэлсэн. Тэгээд ChatGPT дээр 10-аас 30 доллар гэж хэлсэн гай. Тэгсэн дээр л яг 30 доллар л төлж байгаа шиг байна. 4 цагаас яваад байсан. За. Олон улсын болохоор тийм гайгүй л шүү дээ. Найзтай болсон. Найз маань ийм гоё зураг зурдаг гэнэ. Тэгээ надад зураг. Her name is Angelica, right? And she loves to draw. It's a beer. Yeah. Beer. Хөөрхөн. Найзтай болчиход хайрыг хайсан. Hi. That's right. Fly. Hmm? Hello. Hello. Bye. Төвшөө бид хоёр бараг бүтэн өдөржин хэсэг дээр байчлаа. Тэгээд гайгүй л гэж байна. Нэг антибиотик уугаад, тэгээд дахиад нэг юм уугаад, тэгээд 7 хоногийн дараа буюу явахаас өмнөх өдөр нэг ирээд үзүүлэхэд болно гэнэ. Одоо цаа чинь эм авах гээд энд орж ирлээ. За, эмээ аваад гараад ирлээ. Эм нь хэд болсон арай? Үнэтэй болох Даатгалгүй болохоор үнэтэй болох гэсэн чинь 160 гэнэ. 160. 4 доллар. 4 доллар, 3 доллар хавьцаа, 4 доллар. Аймар үнэтэй л мэдэр. Ер нь бас үнэтэй авах гэж бодсон юм чинь. Яа, бид тэр нэг эход харуулахад, эхо ультрасаундд харуулахад 100 доллар болсон. Аа. Тэгэхээр be healthy, you guys. Бид хоёр хоолны газар ороод ирсэн. Манай хостелтой ойрхон Таша гээд нэг ийм ресторан байдаг. Тэгээд өмнө ирж байхдаа бас энэ чинээс хоол захиалж махиалаад авч идчихсэн. Тэгээд амттай байсан. Тэгээд дахиад одоо орж ирж байна. Тэгээд би шаварма авчих дөө. Тэгээд би эднийхээс эднээд Монгол мөнгөн тэмдэгт авчирна гээд хэлчихсэн байхгүй юу. Тэгээд тэрийг ихтэй одоо авчираагүй, дараа нь орж ирэхдээ л авчирч өгөөг гэж. Тэнд нэг хандаа гадаадын мөнгөн дэвсгэртүүд цуглуулдаг юм билээ. Ямар хоол авсан бэ? Би нэг Александрийн паста гэдэг нэг хоол авсан. Яг ямар энэ газар гэхдээ ер нь аймар олон хоолны сонголттой. Тэгээд тэрийн авсан хоол. Юу гэдэг? Аа. Аль нь юу гэдэг юм? Мэдэгдэхгүй. Уг нь өөрсдөө ч мэдэхгүй болохоор chicken гэж мэдж байгаа, кебаб гэж мэдж байгаа. Менюн дундаас нь өөр нэг аймар мэдээд юм байхгүй. Энэ бол шөлтэй л хоол шүү. Талхан үнэгүй. Талхан үнэгүй. Feta. Өмнө нь Feta bread. Миний авсан хоол дээр биш үү? Харин би яаж камера юугаа барих вэ? За, гэс хоол. За, миний авсан гэс харуулаа, гэс хоол. Будаатай тийм юутай будааны торт, хоолсон торт юм ааш. Тэгээд нэг lentil soup авсан. Чи миний lentil soup. Тийм байна. Хоолоо идэж үзүүлье. За, болоо. Өө, бөө. Тэр хоол аймар давстай хоол байлаа. Үхсэн ч үнэхээр хэрэг боллоо гэдэг нь боллоо. Тэгээ энэ нэг бэнгээ дүрээд идэхэнгүүт арай гайгүй. Уг нь бол эндхийн хоол аймар амттай л байсан. Тэгээд энэ хоолны газарных нь тогоо ч нь жирэмсэн болсон юм болов уу гэж бас бодлоо. Тийм ээ. Энэ ингээд өнөөдөр зүгээр алхаад л ирэхэд гадуур зүгээр л алхсан шүү дээ. Ингээд шороо болцсон шүү дээ. Алхаад л ирсэн шүү дээ уг нь. Зүгээр пүүзтэй алхсан шүү дээ уг нь. Чи амсаж харъя. Хайр гайгүй. Чи нөө түрүүтэй гутал хийсэн болох гэж юм уу? Биш урт өмөд. Би ч нөгөө тийм байсан шүү дээ. Энэ эсвэл шороо өгчтэй татсан юм болов уу? Өндөг ийцэн үү? Хаалганд нь идлээ шүү зөө нэг талхаж. А юу, хөлөөгчөнд нь юм шүү. Хөлөөгчний хаалганд. За, окей. Унтлаа. Унтлаа. Яа. Сайхан амраарай. Сайхан амраарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амарцгаагаарай..